чухал баха гэж энэ бодож. Тэгээ тэр тусмаа энэ нь бол яг тэр орон нутгийн эрх мэдлийн нөхцөнд дээр л тээ. Тэндээ илүү мэднэ. Бид эндээс чиглүүлээд явах уу. А ерөнхий зүгээр зарцуулах зарчмуудын тогтоож өгч юу тогтоох хэмжээ хязгаар нь эрх мэдлийн зүйлийг бол хэрэгтэй байна. Тэгээ тэнцэнэ бэлчээрээ одоо ашиглах зарцуулах шаардлагатай байна. Өнөөдөр жишээлбэл устж байгаа ургамлуудыг судал тогтоогоод тэгээ тэрийн нөхөн сэргээгээд ингээд явах бол бид ч ерөөсөө тийм ажил хийгдэхгүй байна. Худаг гарах шаардлагатай байна. Өөсөжил инээс сүрдүүлэх. Тэгээ мадлын үйлдвэр үсэг сайжруулах гэдэг бүх зүйл зарцуулж байна. Ялангуяа хөдөө аж ахуйд бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх боломж бол тэнд илүү байгаа байхгүй. Өнгөрсөн хугацаанд бидний гаргасан алдаа бол ер нь энийг нэг орхиол хавтгаадаа жижиг дунд үйлдвэр хөгжүүлнэ гэл тэгтээ өнөөдөр үр дүнгүй байгаа л асуудал. Мал аж ахуй дээр бол болно. Тэр арьс ширээ мах сүгэ одоо нэмэлт орлого бий болох чиглэлд ашиглаад явах юм бол илүү шүү дээ. Ер нь өнөөдөр бид нэр тэр аав ээжийн л одоо ажилтаа болох чиглэл рүү л анхаарах хэрэгтэй. Байнгын ажлын барьтад тогтмол орлоготой. А би хэлээд байгаа шүү дээ. Энэ хүүхдийн мөнгөн дээр ихт бол одоо нэг сумд нэг тэр өмнө төрний 5 үйлдвэр байхгүй болчиход байна гэж. Хэрэ бид нар тэнд жижиг дунд үйлдвэр бариад өгдөг бол өнөөдөр хөдөр энэ Улаанбаатард байгаа улсууд чинь яваад өгш шүү дээ. Тэнд орлого сайтай болчихоор арь ширдийн төвтөхгүй шүү дээ. Адаглал хоньны арьсыг сайхан боловсруулаад суудлын бүрээ сэжигч нь доотлон $50 шүү дээ. Энэ чинь 140 сая төгрөг гэсэн үг байхгүй юу? Хоньноос өмтэй биш шүү дээ. Тийм болгож өгчөөж бид нар өнөөдөр энэ хөдөө аж ахуйг бол өөдөн татна. А иргэдэд орлоготой болгож ядуурлаас гаргана. Тэрнээс биш өнөөдөр 2.6 сая иргэн 2.4 их найт төгрөгийн халамж авч байна. Бид ядуурлаас гараагүй. Гарахчгүй. Амьтаа голтой л байлгаад авах байхгүй юу? Хэрвээ ажлын байртаа орлоготой болгочих юм бол захаасаа бол ядварлаас гараал буураал явчих. Тэгэхээр энэ бол чухал зүйл учраас бид нар энэ хөдөө аж ахуй дээр бас ингээд эдийн засгийн санхүүгийн боломжийг олох талаар ихний алхам хийж байгаа нь бол зөвөө. Тэнд бол одоо үйлдвэрлэл эрхлэх боломж нь бол илүү юм. Тэгээд эдийн засг маань өөрөө нэг уул уурхайгаас хамаарад шүү дээ. Нийт эдийн засгийн экспортын орлого чинь 60-70% нь зөвхөн нүүрс байна. Эн дээр одоо хямралга юм уу үнийн уналт байхад бол бид сүрэхэр байна. Имзэг байна. Бид нар өөрсдөө нэг мондөг эдийн засгийг авч яваад юм ойлгодог үгүй. Тэр нүүрсэн гарч байгаа учраас эдийн засаг чинь гайгүй байгаа. Нүүрсэн байхгүй болч бол ямар ч ухаантай хүн байлээ нэмэр байхгүй. Эдийн засаг чинь унана. Тийм учраас энийг орлох гол салбар чинь бол өөрө хөдөө аж ахуй байна гэж би хараад байна л дээ. Ягаад гэвэл органик хүнс зөвхөн одоо бид дэлхийд нийлүүлэх хамгийн том боломжтой. Бусд газар бол үгүй. Тэнд халуун орон байдаг учраас ургамлаа заавал тэр нянгийн устгал хийж идэг. Идж байгаа өвсөнд нь бол нян байж идэг. Юу хийм байж идэг. А манад бол үгүй шүү дээ. Өвөлдөө 40 градус 50 градус хүрсэн чинь үүдрэхээр тэр нянгийч устгачихж байгаа. Хөрсөн цэвэр байгаа. Өвсөн цэвэр байгаа. Тэгэхээр цэвэр органик хүнсний үйлдвэр бол Монголд хөгж хамгийн том боломж байгаа гэж бид нар ашиглах ёстой. Энэ эдийн засгаар том том юм яриад байгаа болсод энийг хийлдэе. Энэ боломж олсон улсууд хийлдэе. Эн чинь бүөөл боломж шүү дээ. Хүн идэхээ хязгаарлаж чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ татвараас гадна ер нь хөдөө аж ахуй руу жоохон юм хий хай. Тэр арь ширний үйлдвэрүүдийн орон нутгад нь шилжүүлэх, тэр дархантайгаа уялдаад байгуулах, тэр гэсэн ийм юмнуудаа хийхгүй бол энэ хизээ бид ядуурлаас гарах юм бэ. Балетийн сангид дагаад гарахгүй шүү. Балетийн сан бол амьтаа голтой байлгасаар гал биднийг дуусгана. Тийм учраас бол одоо энэ хөдөө аж ахуй гэж жоохон үүдэн татъя. Энэ 4 жил бол Одоогоос хүмүүс нэмэлт юм уу тодруулна. Энэ 4 жил хэдүүлээ тийм юм хий. Хөдөө аж ахуйга экспортын гол орлого болгодог нэг юм бүтцрүүл явъя. Хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн орн болъё. Аа бид нар ерөөсө загвараа хөгжлийн загвараа тэгжэл тодорхойлъё. Тэгэл одоо явчих юм бол бид нар бас энэ органик хүнсний үйлдвэрлэлд дэлхийд бол оролцох боломж байна гэж ингэж хараад байна. Сэтгэл гаргал юм бүтгий шүү. Сэтгэл гаргасан утаа арилсан. А сэтгэл гарахгүй яваад байвал юу ч арилахгүй шүү. Энэ ядуурлч байгаал байна. 40% эсэ өшөө дэшээ яваад л байна. А тэгэл нэг том том юм яриа л энэ гой гой юм яриа л энэ. Бүтчихэж байгаа юм байхгүй ядуурл нэмэгдээл. Тийм учраас би энэ хөдөө аж ахуй энэ бол анхны алхам бах. Дараагийн алхмыг яралтай оруулж ирээд хий. Энэ 4 жилийн хөдөө аж ахуй зориулъя.